Есүс Христ их эзэндээ энэ дэлхийд мэдлэж биднийг аварч, биднийг чөлөөлж, бидэнд шинэ амьдралыг өгсөн их эзэндээ дахин бүгдээрээ чангаар алгачдаг ёо. Юуг Есүс Христийн мэдсэн баяр өдөр миний зүрхсэд үнхээр хөдөлдөг. Тэр эзэн намайг аварсан. Тэгээд үнхээр авралыг авах зохисгүй нэгэн байсан. Харин тэр өөрийн өшөөлөд цорын ганц хүүгээ бидэнд золиос өргөн болгож өгөөд бидний төлөө энэ авралыг гүйцэтгэх гайхамшигтай төлөвлөгөө бэлтгэж энэ дэлхийд Есүс Христийг мэдүүлсэн юм аа. За тэгээд өнөөдрийн та бүхэнд хуваалцах үг нь бидэнтэй хамт үе өгч. За энэ болохоор манай Эммануэль чуулганы бас нэр болоод Эммануэль гэж тийм ээ. Бидэнтэй хамт үе хаан. За тэгээд Матай номын 18 1-р бүлгийн 18-аас 25-ыг уншийе. Есүс Христ ингэж мэджээ. Есүсийн Мария Йосефтэй сүү тавиад дэд нийлхээс өмнө хийгээд ариун сүнсээр хүүхдэд болсон байлаа. Нөхөр нь болох Йосеф зөв хүн байсан бөгөөд Мария гутамшиг болохыг үл хүссэн тул түүнээс нууцаар сал бодолтой байжээ. Харин түүнийг тийм бодож байхгүй. Эзний Тэнгэрч зүүдэнд нь үзэгдэж Давидын хүү Йосеф Мария ихнэрээ болгохоос бүү имэгтэн учир нь түүнд одоод байгаа нь ариун сүнсний юм аа. Түүний хүү төрүүлэхэд чи түүнийг Есүс гэж нэр учир нь тэр өөрийн ард түмнийг нүглээс нь аварна гэж хэлвэ. Эдүүг энэ бүхэн тохиолдсон нь эзэн иш үзүүлэгчээр дамжуулан айдсан нь биелэхийн тулд бөгөөд ингэхдээ харагтун онгон бүсгүй хүүхдтэй болж бүү төрүүлнэ. Тэгээд тэр түүнийг Эммануэль орчуулбал бидэнтэй хамт буй бүхэн гэж нэрлэнэ гэсэн юм ба. Йосеф нойрноосоо сэрж эзний Тэнгэр эцсийн тушааснаар Мария ихнэрээ болгоод бүх төрүүлэлтэд түүнийг онгон хэвээр нь байлгасаар байв. Йосеф түүнийг Есүс гэж нэрлэв. Зөвхөн гайхамшигтай. Би Матай номын 1-р бүлгийн 18-аас 25 дугаар энэ ишлэлээс өнөөдөр Есүс Христ хүн төрлөختнөөс ялгаатай байсан би 5 шинжийг би та бүхэнд хуваалцъя. Маш олон шинж байгаа. Тэрнээс хамгийн гол 5-ыг нь түүж өнөөдөр энэ газарт би эзэн Есүс Христийг магтаж, хүндлэж, дээрлэж харахмаар байна. За тэгэхээр Есүс гэдэг нэр маань еврей хэлээр бол Йошуа. За энэ бол орчуулагдаж хэлэх юм бол эзэн авардаг. Эзэн бол аварч гэсэн. За тэгээд грек хуулбар болохоор Есүс хэлэгдэж байгаа. За тэгээд орсоор бол Иесус гэж хэлж байгаа. За солонгосоор болохоор Иесу гэж байгаа. За монголоор болохоор Есүс гэсэн. За тэгээд анх Библийг орчуулахдаа орчуулагч маань яг монгол хэлээр энэ үгээр орчуулагдах нь тохиомжтой байна гэж бидэнд Есүс гэж орчуулагдсан байна. Харин яг үг хэлгээр бол Йошуа гэж тийм ингэж орчуулагдах ёстой байсан. Яг еврей хэлээр. Гэхдээ бид хэлгээр Есүс гэж өнөөдөр эзнийг болгосон байна. За тэгэхээр энэ нь бас юутай адилхан санагддаг. Миний баг хүү бүрэн дүүрэн гэдэг үнэхээр сайхан нэр өгсөн. За тэгээд Оросд явж байхад манай хүү дуудахтаа юу дуудсан гэхээр дуран гэсэн байна. Тэгээд шал өөрөөр дуудсан. Тэгээд би дотроо очиж гомдолтой байсан нэг. Энэ гоё нэр чи одоо нэг арай гоё дуудаж болдгүй юм байна гэсэн чинь угаасаа үг хэлгэнд нь үүсэг байхгүй. За тэгээд Оросоор бол утг шигээр бас тэмдэглэгддэг. Тэгэхээр бүрэн дүүрэн гэдэг үг маань дуран болсон явж байгаа. Тэгээд яг үнтэй адилхан яг еврей хэлээр Йошуа гэдэг бид нэг дуудахаар байдаг. Бас хэллэгийн өөр одоо уус үндэстний хэллэгээс хамааран Есүс гэж орчуулагдсан байна. За тэгээд монгол стандарт Библийн орчуулгын хороо өнөөдөр буцаад яг еврей хэллэгээр бид нар Библиэр орчуулж гаргавал ямар вэ гэсэн саналыг тавьж байгаа. Тэгээд харин бид за бүгд энэ талаар ихээр чуулган гишүүдтэй нэг таниулж хийж үзэж болох юм аа. Гэхдээ нэгэнт ингээд бид хэлээд эзнийхээ нэрийг дуудсан болохоор энэ бас бэрхшээлтэй байна гэж
хэлжсэн. Тэгвэл өнөөдөр бидний дээдлэн хүндэлдэг тэр хэлсний нэр бол эзэн бол аврагч гэсэн үг байна. Тэр бол аврагч. Тэр бидэнд аврагыг өгөхөөр энэ нийгмийг мэдлсэн байна. Тэгэхээр эзэн магтъя. За тэгээд би одоо та бүхэн төвлөрөхнөөс ялгаатай 5 шинжээг гэж дуудахыг хүсэж байна. За энэ дэлхийд дээр маш олон хүмүүс, одоо сууд хүмүүс, гарамгай хүмүүс нөлөө үзүүлсэн. За тэгээд бид нэр тэр нөлөө үзүүлсэн хүмүүсийг ихээр нэрээр нь дуудаж чадах. За тэгээд бараг ширээ болмос нэг дэлхийд нөлөө үзүүлсэн агуу суупны нэрийг дуудах уу? За бидний хамгийн сайн мэддэг Монгол үндэстний нөлөө үзүүлсэн бол Чингис хаан байна, тийм ээ. За өөр. Эйнштейн. За Эйнштейн. Дэлхийд нөлөө үзүүлсэн. За Стив Джобс. За Наполеон. Колумб. За Мор. За Мор. Гитлер. За Гитлер. Наполеон. За энэ та бүхэн дэлхийд нөлөө үзүүлсэн хүмүүсээс бүгдээ маш олноор дуудаж чадна. Харин энэ дэлхийд түүнээс илүүгээр Есүс хаадас хаада дамжин нөлөө үзүүлсээр байгаа. Тэр нэр бол Есүс Христ юм аа. Өнөөдөр Есүс хаадас хаада дамжин нөлөө үзүүлсээр байгаа. Өнөөдөр үзүүлсээр байгаа тэр эсн нэрийг дуулахдаа юм тэр чин зүрхнээс талхалтай байна. Тэгрийн доор авралт энэс өөр нэр өгдөг. Бид энэ нэрээр дамжуулан бид аврагдсан, бид чөлөөлөгдсөн, бид уучлагдсан, цагаатгагдсан. Тэгээд эзэн бүх талхлыг өргөё. Тэр цаашаач мөнхөд нөлөө үзүүлсээр байх эрхэм нэр байх болоо. Өнөөдөр чагаар эзэн Есүс Христээр чагаар эзэн. За тэгэхээр нэгдүгээрт нь Есүс хүн төрлөختнөөс ялгаатай байсан нэгдэг шинж нь Есүс хүмүүний аав байна. Масадагтай байгааз. Яг одоо ингээд Матай номын 1:18-аас эхлээд уншихад та бүхэн маш ойлгомжтой байна. Есүс Христ ингэж мэдлжээ. Есүсийг Мария Йосефтэй сүү тавиад тэр нийлхээс өмнө хэргийдээ ариун сүнсээр хүүхэдтэй болсон байлаа. За тэгээд Йосеф маань нэгэн одоо сайхан сэтгэлтэй сайн хүн байсан учраас яг еврейн одоо гэрэлтийн ёс журмаар бол сүү тавьсныхаа дараа хүл хүнтэй очихсан байх бол маш их ичгүүр болно. Тэгээ ичгүүрт оруулахын тулд нууцаар Йосефыг холдохоор шийдэж байсан. Харин энэ үед нь Тэнгэр эц зүүд нь ирээд энэ овдоод байгаа энэ хүл хүнтэй болсон нь Бурханаас байна. Тэр ариун сүнсээр болчихсон юм аа. Энэ нь 700 жилийн өмнө Исаягаар дамжуулан зөвлөсөн зөвнөд биелэгдэх юм аа. Хүн төрлөختнийг аврахын тулд эзэн энэ гайхамшигтай юу усын зүйлсийг хийх хэрэгтэй байсан юм аа гэдгийг Йосеф сануулсан юм. Тэгвэл Йосеф энэ бүгд нь уулгууртай байж за яг энэ сүүлийн 25 дугаар эсгийг харъя. Йосеф нойрноос ирж эзний тэнгэр элчийн тушааснаа Марийг эднэрээ болгоод түүх төрүүлдэг. Түүнийг онгон хിവэр нь байлгасаад байлаа. Йосеф түүнийг Есүс гэж нэрвэж. За тэр зөвхөн 700 жилийн өмнө Исаягаар дамжуулан хэлэгдсэн үг нь. Эзэн иш үзүүлэгчээр дамжуулан айлцсан. Биелэгдэхийн тулд өгөөд ингэхдээ харагтун онгон бүсгүй хүүхдтэй болж хүүтрүүлнэ. Тэгэхдээ түүний Имануэль орчуулбал бидэнтэй хамт бай бурхан гэж нэрлэнэ гэсэн юм байна. Үнэхээр эзэн талархав. Өнөөдөр эзэн бидэнтэй хамт байна. Яг л Есүс Христийг бидэнд өгсөн. Есүс Христээр дамжуулан онцгой гайхамшигт зүйлсийг хийхээр бидний амьдралд, бидний дотор, бидний эргэн тойронд Есүс Христ амьдарч байна. Бидэнтэй хамт буй болох юм байна. За тэгвэл нэг гайхалтай зүйлийг бид харлаа, тийм ээ? Есүс Христээр хүмүүний аав. За тэгвэл энэ дотор байгаа бүх хүмүүсээс за би аавгүй төрсөө гэж хэлэх хүн байна уу? Байна. Энэ дэлхийд нэг ч хүн
эцэг аавгүй энэ дэлхийд бэлэн гэж байхгүй. Тэгвэл энэ нь Бурхан өөрөө энэ агуу зүйлсийг хийж чадах эзэн гэдгээ бидэнд харуулж байна. Энэ дэлхийд ямар ч суудхан, ямар ч шашны төлөөлөгч, өөрийгөө ариун гигантик гэж байгаа нэг ч хүн энэ дэлхийд тэр агуу бурхны хүч чадлаар мэдлэж өнөөдөр хүн төрлөختнийг авч чадаагүй маа. Тэгвэл энэ бол бидэнд авралыг өгөх мөнхийн эзний хамгийн гайхамшигтай баталгаа юм аа. Эзэн бүх хамтрана. Аллилуйя. Эзэн хүндрэл болтугай. За бидний их эзний хоёр дахь хүн төрлөختнөөс ялгаатай зүйл нь Есүс 100% хүн байсан, тэр 100% Бурхан байсан. За би бичсэн хэсгээс уншийе. Иохан номын 1-р бүлгийн 1-2. Эхэнд үг байсан, үг Бурхантай хамт байсан ба үг нь Бурхан байсан. Тэр эхэнд Бурхантай хамт байсан. За Ром номын 9-5 дээр эцгүүрч тэднийг Христ махан биеэрээ тэндээс гаралтай юм аа. Тэр бол бүгдийн дээр оршигч, үрд мөнхөд магтагдах Бурхан мөн. Амен. За тэгвэл бичээсэндээс харах юм бол тэр 100% хүн, тэр 100% Бурхан байсан. Тэгвэл энэ дэлхийн бүх хүмүүс эзэж Бурхан байж чадахгүй. Харин 100% хүн байна. Тэр хүний амьдралаар харин тэр Бурхан байж чадахгүй. Тэгвэл Есүс Христ өөрөө тэр 100% хүн байгаа, 100% Бурхан байж өөрийнхөө яруу алдрыг усан харуулсан эзэн. За бид Филиппо номын 2-р бүлгийн 6-7-оос би дуудъя. Тэр хэдийгээр Бурханы мөн чанараар оршин байсан боловч Бурхантай тэгш байх явдлыг өөртөө хадгалах зүйл гэж үзсэнгүй. Харин өөрийгөө хоослож боолын дүрийг авч хүнтэй адил болжээ. Түүхээр тэр хаадын хаан эзний эзэн энэ дэлхийд бидний аврахаар тэр боол болж, урцаарцуулж өөрийгөө бидэнд өргөсөн эзэн юм. За явган хүмүүсийг одоо тэр ёслоо хийж явахт нь тэр их мэдтэй хүн бай гэдгийг ямар байдлаар мэдэх болохгүй тэр их бүхийж байгаагаар мэддэг. За нэгэн их мэдтэй хүмүүс байх юм бол баг 90 гараас баг зарим үед баг 90 хүч баг. А гэтэл Есүс Христ тэр өөрөө эзний эзэн хаадын хаан байсан гэднэ бидний төлөө өөрийгөө өгсөн эзэн. Тэр үнээр өөрийгөө даруулах нь бидэнд өөрийгөө өгсөн эзэн байна. Тэгвэл их эзэн маань бидний амьдралаар дамжуулан алдаршиж хүндлэгдэж дээдлэх болтугай. За 3-р тэр хүн төрлөختнөөс ялгаатай байсан зүйл нь тэр энэ дэлхийд мэдлэхээс өмнө тэр эзэнтэй хамт байсан. За бидний хувьд бол ихний хөвлийгээс төрөхдөө бид хүний амьдралыг харин Есүс Христ бол энэ дэлхийд мэдлэхээс өмнө тэр өөрөө оршин байсан, тэр байсаарч байсан мөнхийн эзэн. Еврей номын 13:8 дээр Есүс Христ урдч байсан, одооч байгаа, ирээдүйд мөнхөдч байна гэсэн. За тэгвэл Иохан номын 17-гийн 1-5 дээр ингэж хэлээд Есүс тэнгэр өөд бэлмийн өргөн аава цаг нэрлээ. Таны хүүчин алдар шуурхын тулд хүүгээ алдар шуулаач. Таны надад өгсөн бүх хүнд хүүчин мөн тамиг өгөхийн тулд бүх махан биеийг захирал ирэхийг та надад өгсөн билээ. Цорын ганц үнэн Бурхан таныг болон таны эдгээсэн Есүс Христийг мэдэх нь мөнхийн ань хийж надад өгсөн ажлыг тань гүйцэтгэн би таныг газар дээр авдаршуулваа. Одоо аава ертөнцийг бүтээхээс өмнө тантай хамт надад байсан сүр чавтангаар та намайг өөрийнхөө хамт авдаршуулаач. За энэ дээр харах юм бол Есүс Христ энэ дэлхийд мэдлэхээс өмнө тэр оршин байсан
мэдсэн юм аа. За тэгвэл бидний хувьд бол энэ дэлхийд мэндснээс хойш бид оршин байдаг. Харин Иесус Христ бол бүр өмнө ч оршин байсан, ирээдүйд ч оршин байна. Мөн би чанартай эзэн байна. За тэгвэл дөрөвдүгээр хүн төрлөختнөөс ялгаатай зүйл нь тэр хүн төрлөختний гмийн төлөө зовлон эдлэж үхэхээр энэ дэлхийд мэндсэн. За тэгвэл энэ дэлхийн хүмүүс энэ дэлхийд мэдлэхдээ үнэхээр баяр жаргалтай, амартай, сайн сайхан амьдрахаар бид мэдлэдэг. Бид үргэлжлээд сайн сайхан амьдралыг мөрөөдөж, түүнийг биелүүлж амьдрдаг. Харин Иесус Христ энэ дэлхийд ирэхээс өмнө тэр бүх хүн төрлөختний төлөө загмай дээр цовдлогдож, тэр зовлон эдэж үхнэ гэж тэр мэдсэн байна. Тэр үнэхээр жаргалтай амьдрах гэж ирээ. Тэгвэл хүн төрлөختнөөс ялгаатай зүйл нь Иесус Христ тэр зовж, загмай дээр цовдлогдож үхэх гэж бидний бүх шийдвэрлэлийг эдэх гэж, бидний бүх хараалыг өөртөө авах гэж тэр энэ дэлхийг мэндсэн юм аа. Үнэхээр Иесус талархав. Үнэхээр тоож уршгүй энэ нүгэлтэд намайг тэр бачиг шав мэд амьдралаас татан гаргаад төлийг нь бат хадан суурин дээр тавьж толгодын дээр өөрхөн алдрыг дуудуулахаар биднийг өргөмжүүлж, биднийг сонгож дуудсан эзэн алдаршиж, хүндлэгдэж дээдэгдэх болтугай. Халелуя. Халелуя. Гэрэл зовлон эдгэж манай чөлөөний тулд тань ирсэн. За тавдугаарх нь хүн төрлөختнөөс ялгаатай зүйл нь Иесус Христ үхсэн боловч 3 хоногийн дотор дахин амьдж үхлийг ядан дийлсэн юм аа. Үнэхээр эзэн та үхлийг ялсан. Эфес номын 2-р бүлгийн 4-9-ийг уншъя. Харин Бурхны Бурхан өршөөлөөр баян ажээ. Тэр биднийг хайрлсан өөрийн агуу хайраараа биднийг гин нүгэл дотроо өгсөн байхад Христтэй хамт амьд болсон юм. Тэр та нар нэгүслээр аврагдсан. Биднийг түүнтэй хамт амьдуулж Тэнгэрлэг газарт Христ Есүс дотор түүнтэй хамт суулгасан нь Христ Есүс дотор бидэнд хандсан энергийн өөрийн нэгүслийн хэмжээшгүй баягийг их үеүүдэд үзүүлэхийн тулд юм аа. Учир нь нэгүслээр та нар итгэлээр аврагдсан. Энэ нь та нараас биш, харин Бурхны бэлэг өгөөд үүсээ биш ажээ. Тиймээс хэн ч өөрөөрөө сайрахгүй болно. Үнэхээр Иесус Христ үхлийг ялан дийлж бидний мөнхийн амийг бэлэг болгож өгсөн юм аа. Тэгвэл ихээр 5 ялгаатай зүйлээр дамжуулан эзэн бидэнтэй хамт байна гэдгээ батлаж байна. За тэгвэл нэгдүгээр ялгаатай зүйл нь юу вэ? Иесус Христэд хүмүүний хамт байна. За хоёрт нь тэр 100% хүн 100% бурхан байсан. За гуравдугаар ялгаатай зүйл нь тэр өмнөч оршин, одооч оршин байсан эзэн. За дөрөвт ялгаатай зүйл нь юу вэ? Тэр энэ дэлхийд мэдлэгтэй тэр зовлон эдлэж загмай дээр үхэх гэж энэ дэлхийд ирсэн. За тав дахь ялгаатай зүйл нь юу вэ? Тэр үхлийг ядан дийлж 3 хоногийн дотор дахин амьсан. Халелуя. Тэгвэл эдгээр зүйлсээр дамжуулан эзэн бидэнтэй хамт байна. Тэгвэл өнөөдөр бид их эзний мэндэлсэн өдрийг хамтдаа тэмдэглэхээс өөр аргагүй. Яагаад тэр биднийг чөлөөлсөн юм аа. Тэр биднийг үр мөнхөд аврахаар өөрийгөө өргөд болгож өгсөн юм аа. Энэ өдрийг юу гэж чин зүрхнээсээ би баяртайгаар тэмдэглэв. Тэгвэл эзэн талархдаг. Миний үг үнэхээр багддаг. Би бүх амьдралаа түн зориулсан ч багтахаар амьдрах гэдэг. Үгээр илэрхийлж баршгүй тэр их эзэнд бүх алдар нь дээрээс дээдэд хаадаас хадад байх болтугай. Тэгэд бидний амьдрал хизээч байгаагүйгээр Иесус Христийг алдар болох болтугай. Өнөөдөр бид өөрийн төлөө амьдрахгүй, бид өөрийн төлөө өгөхгүй, Иесус Христийн төлөө амьдрах бид Иесус Христийн төлөө болно. Учир нь өгсөн амьд үүд бид түүнийг болсон.
Тэр миний төлөө өөрийгөө өгөхөөс буцааг бол би түүний төлөө өөрийгөө өгөхөөс буцахгүйгээр түүнд алдрыг өргөж, түүнд талхлыг өргөж, түүнд багтаалыг өргөж, бүх амьдралаа зориулсан амьдрах болно. За тэгээ бүгдээрээ дахин бие биендээ Есүс Христийн мэндэлсэн баярын мэндийг хүргье гэж хэлцгаая. Есүс Христийн мэндэлсэн баярын мэндийг хүргье. Есүс Христийн мэндэлсэн баярын мэндийг хүргье.